За өглөөний мэнд өнөөдөр манай 7 дугаар хичээл эхлэхгээд Аламедагийн сүмийн байранд хүрч ирээд байна. Central замаар нааша зүүн байшингийнхаа зүүн талын энэ засал замыг дагаад ирэх юм бол энэ үд нь яг энд байдаг. We care. Өглөөний мэнд Бөхцөө хаалга нь хаалттай болох нь гайхлаа шүү дээ. За баярлалаа. Багштай байх нь ном авчирсан байна. За би яг нөө Монгол хэл шүлгээ бичиж ирсэн байгаа. Одоо хам дээр нэг хаалтчээ. За гана гэрээний даалгаврын баттгал явж гэн цаа ча үсгийг тэмдэглэх гэж байна. Үсгийн шинж тэмдэг. Ингээд чи юм уу? Аа, яг зөв. За, үгийн төгсгөлдөө яаж орох вүлээ? Төгс. Аа, за, үгийн дунд тэр шилэг байхгүй. Аа, за, зүйтэй. За, болж байна. Эсвэл гоё. За, одоо жаа за. Жаа за. Зүйтэй. Амгүй хэлбэр нь тий. Жохон уртхан гаргач. За. Тэгээд амтайг нь хийх гэж байна. За. За зүйтэй. За. Үгийн ихэнд дараа нь үгийн дунд яаж болох вэ? Энэ хэлбэр нь энэ хэлбэр нь нөгөө амьгүйгээр дунд нь ирээд заа чи яагаад дунд ирсэн бэ? Пье на чи яа болчлаа? Нөгөө сэрэ 42 аль нь нүлэ? Дунд уу? Сэнтгүй ээ, мэдтгүй ээ. Энэ тэгээд цаа чатаа адилхан шүү дээ, тийм үг ин дундаа. Гэхдээ налуу хэлбэртэй байгаа тийм. За, тийм учраас одоо тийм учраас эннийхээ энэ налууг анзаараараа, энийгээ жоохон хурцэн цөхтэй гаргаад өгч. Тэгэж яалгана. Аа, тийм. Араа ингэсгээд. Тийм. За. За, наадах чи ингээ гоё дугуураад налуу болж байгаа. За, үгийн хадагт энэ бол дэвсгэрэлдэг. Ая сүлт орно. За. За одоо энэ дээр бас адилхан энэ хэлбэр бол адилхан яг л үгийн адагт орсон сүлт ата орно. А энийг ийм өнцгтэй биш жоохон налуу л та. А нэг жоохон бөмбөр өч. Тийм бөмбөр тийм. Дугууруулж тийм. А яг зөв. Тэгж л одоо ялгааг нь үзэн штэ. А тэгэхгүй бол нэрээ бас ялгаждахгүй. Ялгаждахгүй тийм. Биднес уншчихдаггүй нэг бол. За, за одоо G Z. Зүтэ. За. Жожо. Зо. Зоцо. За өргөө яг мэдчихлээ. Тэр налууга тэмдэглээр дээшгээ хардаа дээд үсгтээ чи яг л адилхан гараад байна да. Чид чи адилхан харагдаад байна да. Тийм ээ, энийг хүсэн. Аа. Яг налуу. Тийм. Наахачсан юм шиг налуу. За. За одоо жоо. Жүү. Зүү зүү. Үзөө зөө. Шууд та. Гар салахгүй. Хүсэнөө, хүсэнөө бид. Сайн байна уу? Вау! Баярлаа. Ямар хөөрхөн юм бэ? Хай! Сонсоо тий. Заяа.
Сүри. Энэ одоо монголчгийн сүр. Энэ нэстэй бол. Энэ бүгдээс өгчих юмсын хэлж байгаа. Энэ аль хэдийн үсэрэд ирсэн шүү дээ. Одоо л үрсэн чинь бичгээр уншаад. Одоо мундаг маш сайн. Маш сайн. За одоо эсвэл хоёр үсэг нь болохоор ява хоёр байгаа тий. Яга. Эхлээ биччих. Я гэдэг эхлээ үсгээ апострофо дотор яадаг үлээ. Я. Биш я биш шүү дээ. Ингэ тэгэхгүй шүү дээ. Я гэхээр хагсыг хагсы а. Инхимо. Тэг юм бэ чи. Энэ хагсы тэгээ а. А за тэгээ а наадах чи я үсэг баггүй юу? За одоо одоо я үсгийн толгоо. А зүгээр амгүй хэлбэрнэ. Яг зөв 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 итгэр ястаа зөв. Аа за нэг хахтар голоос биш. За энэ толгоо яг титэм яаж бичигддэг үлээ тэрэн шиг. Яа зөв таа. За одоо үгийн дундаа. Итгэрээ мартуу за. Энэ нуруунаас эхэлж байгаа тий? Нуруунаас эхэлж байгаа. Аа нэр тий шүү дээ. Аа нуруунаас эхэлээ итгэртэй. Аа. За одоо яг үгийн адагт орсон хэлбэр нь ямар хэлбэртэй адилхан байдаг вүлээ? Игэр төгсөн номер. Өмшөө зүгээр л ном хийгээдэгтэй. Ном. Үгийн адагт орсон и. Наа чин сүүл. Аа ном гэдэг чи энэ илүү. Наад чин нуруу ном. Өмшөө гиц ном. За дахиад. А нуруу шүд ном. Оо яг зөв. Наад чи үгийн адагт орсон яашаа за. За одоо амлиулъя. А. Онц. За үгийн дунд орсон. Нуруугаар эхлэн шүү дээ. Наа чин дахиад толгой хэлбэр болчихлоо. Аа. За үгийн адагтаа. Бишээ. А сүүл аа шүү дээ тий. Энэ ий болчлоо. Сүүл аа. Аа за. Ийм байх л дээ. Гэтэ энэ нөгөө нуруугаа үргэлжлүүлэх ёстой тий. Энэ голоос нь толгой маягтай авчиад шүү дээ. Аа за. За ер нь наадах чи зөв. За одоо ий тээ бичээдэг тий. Одоо алийг бичээд байгаа юм? Яа үсэг бичиж байгаа. Яаж за хоёр чижлээ. Yes. Яаж за ажиллах. Бишээ и. Наа чи аа уучлаа. Оо тийш тийм ямар. За яа. Яа зүтээ. За зүтээ. За ё. Энэ үнтэй адилхан. Яг тий. За энэ үнтэй адилхан. Аа за ёсто сайн байна маш сайн. Ваа гэгүүлэгч. За зүтээ. Өтерч их сонио. Аа яг тийм хамартай тий. Аа зүтээ үгээ эхэндээ нэг тийм. За. Оо за өглөөний мэнд. За өглөөний мэнд. Өглөөний мэнд. Яг тоо. Тэгсгээд аа. За. За ата тий. Ба. Үгийн дунд орсон ба. Би хамгийн муу аюутан байна. Энэ чигээр нуруугаас эхэлж байгаа. Тэгээ наа чи толгой шиг харагддаг юм. За, наа частай явна. Яг хэвээр. Асалчаад өгөх юм хийгээд бас нэг юм буулчаад ирдэг байсан. Сайн бүр буулчаад байгаагүй. Би чамд авчдээ. За, ий. Би чгүй ирсэн. Одоо ингэж эндээс суулгах. За. Ашцаа копио бот.
Би. Ага. Чи яг болохгүй юм аа. Би яраара гоё тайван бичээрэй. Би юу? Би хэн юм шүү дээ. Би барай ахсан. За одоо боо боо. За манай зорлоо өнөөдөр маш их хуулиар ажилласан, салаад авчирсан. Тэр энэ бол яа гэдэг яа өсөн яа өсөж биш шүү. Аа. Ганц яа биш юм бэ? Ганц яа биш юм. За үгийн дунд нуруу явлаа. Уршаа шилэв итгэр. Тэгэл нуруу. Үгийн хатагт хоёр хэлбэртэй. Хоёр хэлбэртэй баха. За нэг нь болохоор ном хэлбэртэй байгаа. А нөгөөх нь болохоор аа орохоро урагшаага орхиц юм уу? Хахад бол ий шиг байна. Ий. Зүйтэй. Ийгийн төгсгөлтэй адилхан. За ийм хэлбэрээр орж байгаа. А одоо энэ үсгүүдээ сайн санаад бид нэр ингээд бүх үсгээ үзээд дуусч байгаа гэсэн үг. Тэгэхээр одоо энэ дээр жинкнээсээ дөрөөлөөд энэ монгол хэл гэдэг шүлгийг бүгдээрээ бүтнээр нь уншиж, гуулж бичээд өнөөдөр тийм ялгал үзэн. Тийм та нарын өгсөн энэ гарын авлага, хуулбарууд дээр чинь дандаа тийм ялгалууд энэ зарим нэг юм гарах үйлдэх энэ төр байгаа. За энийг эхлээд хамтдаа уншээ. Нэг уншаа явчихээ. За уншихтаа дандаа галгиж уншина. Ягаад гэвэл үсгүүдээ бид нар яг таних хэрэгтэй учраас тийм Монгол го Монгол хэлээ. Хэлээ. Аха. За бимба я я и эн я ринчин. За чи хин о чи хино чи мек бол лог сан аял го сай хан монгол хэлэ чин энэ ихэнхлэг багц чин зоригто эбугэд тегэдус ун минни мини оп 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 их ехе ердени сонусху бури ирако маялек и гайхан баясчо сато билег Two. Ах чин зүр зүр ах чин. Гана two. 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 Two men. Two men. Ехе. Юген. Юген. Биши. Энэ болохоор ши. Биширэн. Биширэн. Мак. Биширэх гэж байгаа юм шүү. Биширэн. Энэ үс байхгүй юу? Биширэн. Өгсөг ийм байдаг юм шүү. Биширэн. Хаша энэ үс байхгүй. Мак. Тамо. Мак тамо. Би. За хүчтэй юм шиг. Чихний чимэг болсон аялгуу сайхан монгол хэл чин зоригт өвгд дээдсэн мен өв их эрдэн сонсох бүр яруу баялгийг гайхан баясч сод их бэлэгт түмэн юугэн бишрэн магтмуу би. А ни тэ ни имүгийн ирүгийн ни. Ин. Имүгийн ин. За 3 дугаарх нь энэ үсэг. Зарим тохиолдолд зөвхөн энэ үсгээр бас бичигддэг шүү дээ тийм. Энэ. За тэгвэл энийг 3 янзаар монгол бичиг тэмдэглэнэ. Ямар 3 янзаар тэмдэглэх вэ гэвэл нэг нь юм гидэс номын хэлбэртэй. Нөгөөх нь болохоор гидэс сүултэй. За гуравтх нь ян гэд ийм бүгдийн үү? 3 хэлбэртэй. Бүгдийн нэг. Бүгдийн. Тийм бүгдийн. Одоо энэ 3 чинь Яг энэ 3 хэлбэртэлд сонсогдох байхгүй. За ямар тохиолдолд энэ ингэж бичигдэх вэ гэхээр ир үгийн үгэл. За энэ болохоор сүүл наагаар төгсөн нөхцөлд ганцхан сүүл наа гээгүүлэгч наа гээгүүлэгч. За наа гээгүүлэгчээр төгссөн үгэнд энэ үг залгана. Жишээ хэлдэг. Ни. За энэ дэр байна. Үний. Чихэн үү?
Чихэн үү. Энэ уугаар дуудна, үүгээр дуудна. Бас эр үү, эм үү гэдгээс. Энэ чихэн гэдэг нь эм үү учраас үү, чихэн үү. Тэгээд энийг чихний гэж ойлгох хэрэгтэй. За чихний. Одоо тэгвэл дандаа энэ энийг бүр төгсөн үгэн оолын. За энэ бай. Энэ маус юм байна. За чахана. Инээс нэг юм анзаараарай. Игшиг гүйвлэгч игшиг гэдэг нэг игшиг зогцох юмсан гэж санаарай. Гүйвлэгч, игшиг, гүйвлэгч, игшиг, гүйвлэгч, игшиг. Ингэ сэлбэж ордог байхгүй юу? Тэгэхээр гүйвлэгчэл төгссөн үгийн ардаас тийм алгалын нөхцөл холбогдохдоо дандаа игшгээр ихэссэн. Эсвэл игшгээр төгсөн бол гүйвлэгчээр ихэссэн нөхцөл холбогдно. Тийм учраас энэ игшиг гүйвлэгч игшиг игшиг зогцох юмсан гэдэг юм санаарай. Энд дээр тэ үсэг. Гүйвлэгч, игшиг, гүйвлэгч, игшиг. Гүйвлэгч их шиг зүтэн. За ийм байна. За тэгэхээр энэ болохоор уу уугээр дуудагдана, уу байж болно, үү байж болно. Тэ? Гэхдээ нийлэмж нь энэ хэдийн аль нэг нь. За. За одоо уу. Ямар нөхцөлд уу залах вэ гэхээр энэс энэ сүүл наагаас босоод бүх гүйвлэгч шүү. За юу. Бүх гүйвлэгч. Тэгэхээр эндээс одоо ингээ харах юм бол л Нант нэг ах шиг. Энд дэжтэй тий. Тэгээд ус. Ис ус байгаа юм тий. Ис ус юм байна. Тэгээд дээ. Гээ. Энд дандаа гүйвлэгчээр төгссөн. Тий. Одоо наа гүйвлэгчээс бусад бүх гүйвлэгчээр төгссөн үгэнд үн залгана. Үн. Үн. За энэ ис байна. Наа чи юу гэсэн үг вэ? Тэгээд ус. Дээдс гэдэг үг. Тэгээд ус. Аа энэ урт дээд. Дээдсин гэсэн үг юм биш үү? Тий. Дээдсин гэсэн үг. За урт ээ за их шиг зогцох юмсанга харъя. Дээ. Гүйвлэгч. Их шиг гүйвлэгч, их шиг гүйвлэгч, их шиг гүйвлэгч, их шиг гүйвлэгч. Тэгээд л болж байгаа. Ингээд тэгээд гүйвлэгч, их шиг гүйвлэгч. Бас адилхан байгаасаа тий. Аха. За одоо дараагийнх нь хаа байна? Энд дэр байна. Энэ ямар гүйвлэгч вэ? Нарын гэж байна. Нарын гэж байна шүү дээ тий. Нарын. Нарын. Аа нар. За тэгвэл эхнийх нь юу? Гүйвлэгч, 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 гүйвлэгч. Аа. За тэгэхээр одоо эндээс нэг юм анзаараа. Энэ сүүл энэ усгүй, а усгүй, э усгүй гэж ялхад нэг шиг зогцох юмсанга хараад энэ төгсгөлийг харчихна. Тэгэнгүүт энэ уу байгаа юм чи энэний өмнөх нь гүйвлэгч байна. Гүйвлэгч л байна. Тэгэхээр энэ наа усгүй. Уу, уугаан чи аа усгүй байна. Тийм. Тэр ихэвчлэн хамгийн чухал юм байх. Тэгээд уншаад. За одоо энэ донд дараах нь хаана? Энэ байна. За тийм ээ. Ийм ямар усгүй. Гэвлэг. Аа яг зөв. За дахиад гүйвлэгч. Гүйвлэгч, их шиг, гүйвлэгч, их шиг, гүйвлэгч. Яг зөв. За энд юу байна? За гүйвлэгч, их шиг, гүйвлэгч, их шиг байна. Энэ гүйвлэгч их хэмлэг тий? Их хэмлэг. Яг их хэмлэг. Энэ гэгийн г үсгийн явж штэ тий? Юу гэж андын сан сангийн гэж сангийн гэж юм. За. Одоо энэ том байна. За тэгэхээр дахиад бүгд ингээд хоёр дахь хэлбэр. За 3 дахь нь одоо түрүүн хэлсэн. За энэ болохоор игшгээр төгссөн үг нь. Энэ гүйвлэгчээр төгссөн. А энэ нь гүйвлэгч гэхдээ зөвхөн наагаар төгссөн. Наа сүүлээр төгссөн тохиолдолд гэсэн маа. За энэ яагаад игшгээр төгссөн гэхээр энэ үгийнхэнд орсон яа үсэг юм байгаа юм. Итгэргүүл болохоос биш энэ яа үсэг шүү. Яа гэдэг чинь гүйвлэгчд тооцогдно. А игшгээр юм уу тий? Тэгээд энэ дараагийнх нь и үсэг байна. Тэгээд энэ үсэг байгаа. Тэгэхээр ин гэдэг холбоос холбогдж байгаа юм. Ин. Тэ? Тийм учраас энэ гүйвлэгч тооцогдлоо. Одоо өмнөх нь дандаа юугар? Игшгээр төгсөн үгний араас холбогдно. Игшгээр төгсөн. За одоо ямар үг игшгээр төгсөж байна? Энэ юм шүү дээ. Тийм байна. Йой. За энэ. За энэ ямар үсгөө? За. Уу байна. За одоо эхнээс нь явъя. Ин гүйвлэгч им. А гэмаа. А дэ. Энэ юм ман.
Энэ үсэг ба штэ М А Н. А тийм байна. Тэ энэ үсэг энэ дээр дэлгэрсэн байгааг анзаараа. Бага юм. Тэ. А манду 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 ко гэж байгаа мó. Манду ко. Тэгэхээр мандуу хин гэж байгаа юм. Яг зөв. Тэгэхээр нэг бямбин за энэ дээр юу харагдаж байна гэхээр сая М үсэгээс штэ тэ. Эн яг энэ дээр болохоор на д 2 давтсан хоёр гүйвэлч орсон байгаа чинь ман гэж нэг үе тэгээд дуу гуулху за тэгэхээр на үсэг чинь нөгөө дэвсгэр үсгийн дүрм энэ дээр харагдчих эхэлж байгаа на үсэг ардаа гүйвэлч авч чаддаг үсэг учраас нэгийн ард о байгаа мó о тийм о байгаа мó ман дуу гуулху о ман дуу гэж юм тэгэм тэгээд энэ гүйвэлч их шиг гүйвэлч дахиад гүйвэлгч их шиг гүйвэлгч гэдэг явагдсан байгаа аахгүй юу? Тийм. Тэгээ ягаад энэ дээр гүйвэлгч орчоод ард нь гүйвэлгч орчоод тэр энэ дэвсгэр нь аахгүй юу? Энэ гүйвэлгч нь дэвсгэр. Дуугүй. Дэвсгэрлж байна. За дараагийнх нь ийн хаана байна? Бэмбэн гэдэг дээр бас байна. Бэмбэн байна. Тийм. За бэмбэн. Бэмбэн дээр ийн гэж юм. Аа үсэг ороод төгсөв. Араас нь я ийн. Тийм. Тэгэхээр энэ одоо ойлгомжтой юу? Тийм. Ялгал. За энэ мэдчлэн. А за энэ бол хариулахын тийм ялгал байлаа. Гэ. Тэгээ хинийг юу гэдэг асуулт нь хариулт нь. Оо. Мандуулахын. За. За нэг ганц үг. Тэгэхээр биччихлээ. Иг. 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 Тэгээд гээ үсэг дангараа. Хим мэдлээс мэдгүй байна. Намайг. За одоо энэ хоёр янзаар бичих. Нэг нь болохоор энэ нөгөө богино шилвэртэй ийг байгаа шүү дээ. Ийг. Аха. Энэ болохоор зүгээр үгийн адагт орсон ий үсэг л байгаа юм. Тийм. За энэ нь болохоор ихшгэрт гүйвэлгчээр төгсөн үгийн араас энэ ий үсэг. Ий чинь ихшг шүү дээ. Ихшг тийм. Тийм учраас ий ихшг ямар нэгэн гүйвэлгчээр төгсөн үгийн араас ий болохоор баялаг гэж авах гэж байна. Логик. За байтугаар надад бичээд авъя. Тийм. За энэ байна. Ни баялаг. За их шиг зөвцөв ясанга харуул. Гүйвэлгч их шиг гүйвэлгч. Их шиг гүйвэлгч их шиг гүйвэлгч. Их шиг үгийн дүнд орсон. Энэ их шиг штэ. Тэгэхээр энэ шүү. За тэгэхээр маш амхан баг үз одоо. И үсэг учраас гүйвэлгчээр төгсөн үгийн араас холбогдох юм байна. Бүх тийм ялгаал өмнөх үгээсээ салангад бичигдэн шүү. И байна. А и гин дүнд орсон юм. Ий энэ ганцхан үг байна тийм нэг ганцхан үг байна тэгээд ингэж за тэгвэл хоёр дахь гол тийм асуулт нь өгсөн учраас ий хэрвээ гүйвэл очир төгсөн үгийн араа ихшгэр төгсөн үгийн араас ямарыг нь холбох вэ нөгөө я та дээр я та я та я та ий энэ болохоор я ий хоёр ий байгаа хин гүйвэлгч дээр энэ гүйвэлгч хэрэ би ингэж цэг тавиад байгаа шүү заяа ихшг За ингэж. За, их шиг дээр нэмэх нь. Яа чи. Ой, спиот гүйвэлгч бичсэн. За, одоо энэ тэгвэл жишээн дээрээс хаан байна гэж хэлсэн бид. Бүгдээ. Бүгдээ. За. Тийм. Бүгдээ нэг. Бүгдээ гэж байгаа юм одоо. Тийм. Энэ Б У Г У Д Э. Одоо энэ сүүл чи юу вэ гэхээр энэ дэвсгэрлийг үү? Д үсэг биш энэ харин. Э үсэг болчихж байгаа байхгүй юу? Д Э. Д Э. Тэгэл бүгдийг гэж байгаа юм уу тийм. Тэгэхээр энийг уншихдаа бид нар бүгдээ ийг гэж уншина. Ийг. Кириллээр бол бүгдийг болгочихсон тийм ээ. За одоо энд нэг байгаа. Энэ хавьд нэг. Энэ эрднийг гэдэг тийм дээ. Нэг. А энэ шүү дээ тийм. Энэ эрдэний ийг. За. Энэ энэ дор юм. Одоо ч үнэ тэгэл хараа. Энэ дээр үн гэдгийг орхисон биш үү тийм. За. За ийм мэдчихлээ. Үгсүн гэж аа юм. Үгсийн Тэг, өгсөн гэж байна. Эрхийг гэж. Өгсөн гэсэн. Эхний юм. А, яг гээ. Дэрэс аа. Энэ үү. А, эрхийг ийм гэж байна. Эрхээ. Эрхээ. Эрхээ ийг. Эрхийг гэж. Аа, өгсөн гэсэн асуу. Нөгөө золон маань тийм байхгүй байна. Харин тийм зарим юм. Одоо тод. Одоо тусна. Энэ хүүхдүүд. Хүүхдүүд зүгт юм аа. За, өгсөн тийм алгал хинд юунд гэдэг асуулт нь хариулагдана. Хинд юунд тэгэхээр энэ дандаа ДТ байна шүү дээ тийм ээ Д юм уу Т үсэг байна за тэгвэл энэ одоо гүйвэлгч ихшиг нь хамаагүй харин зөөлөн дэвсгэр хатуу дэвсгэр гэдэг нь хамаатай болчихж байгаа
намлан багарсатаа санагдаад. Тийм, тийм. За тэгвэл намлан дээр намлан гэчээд нэг нь гэчээд багарсад гэх нүгт нь чинь. Зөөлөн. Зөөлөн дэвсгэр гэчээ заяо. Тэгэнгүүтээ зөөлөн гэдэг дээр на. Юу юу орох уу? Ма. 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 Энжи. Энгэ. Тэгээд их шиг. Энжи гэнэ. Тэгээд бус нь болохоор зөөлөн класс. Эсвэл эсвэл заяо. Зөөлөн эсвэл их шиг. Аа их шигээр төгсөө гэн. За нөгөөт нь хатуу. Ба. Аха. Га. Га юм уу гэ, тэ? Га юм уу гэ. Та багара. Са. Багар сад гэж юу гэлээ? Хатуу гэв. Хатуу гэсэн. Тэр зөөлөн дэвсгэр хатуу дэвсгэр. Багар сад гэдгийн зөөлөн. Энийг хатуу гэж байгаа байхгүй юу? Энэ хатуу. Хатуу дэвсгэр. За хатуу дэвсгэр. За тэгвэл энэ багар сад гэхэд орсон гэж намж байна. Энэ хэвтэй нь байна шүү дээ. Энэ нь болохоор зүйл нь болохоор дандаа юм хэвтэй дуу юм уу дур тэ энийг болохоор дуу эсвэл дүү гэж юм шинэ эсвэл дур дүр гэж юм шинэ за одоо хатуу дэвсгэр төгссөн тохиолдолд толгой тэ тэгээд тур юм уу төр гэж юм шин. Тэ. Тур юм уу төр? Ту юм уу? Ту юм уу ту? Наад чи ста нэг утлаад байдагс тийм. Тэ. За ийм энэ дээр л энийг залгаад байгаа юм шүү. За ёо. Тийм учраас бид хоёр хамгийн түрүүнд хатуу дэвсгэр зөөлөн дэвсгэрийг заасан та нарт. Тийм ээ. Тийм тэр ач холбогдол нь эндээ байгаа. За одоо энэ дээрээс хэн олох вэ? Гана гараа дэр. Дур. Гана гарч ирээд хатуугаар төгссөн тэр үгсийг дуулч. Хатуугаар хатуу дэвсгэрээр төгссөн ту. Ту. Тур. Төрийг олно. Багар сүтэн. Тэгэл дуулч. За. Одоо энэ ч. Хатуугаар илүү зөөлнгөр үү? Хатуу. Цэцээ. Энэ Оо сайн. Ой ээ. Аа. Тэр нэг өвсөг тийм өмнөх нэг өвсөг. Аа за. Амар цэцгээд болох амар юм биш. Төөх шүүд. Ойлгоод ирнэ үү тий. Өөрөө дуусах ойлгох. Тэй. Сайн. Чиг л бол. Нэг л байгаа мó? Тийм байна. Тийм хэд нэг байсан биш л аа үгүй юм байна зөөлн нь дандаа зөөлн байна за тэгвэл дор гэж байгаа тэр энэ юм оо яг зөв тийм юм яс яг зөв за хоёрыг олчлаа сайн байна тэр дээ чин дээдлийн үсэг нь ямар юм тэрийн тайлбар эсвэл энэ нисэн юм яг нь эс юм уу эс үсэг юм шиг эс үсэг тэгээ зөөлн иш хизээч дэвсгэрлэхгүй тийм учраас дандаа эс байна эсээр нь уншина за хатуу үзүүлнэ яс Аа. Яг зөв болчихжээ. Авиас гэдэг нь болно. Гэтэл авиас то. Авиас гэдэг нь хатуугаар дуудаад. Энэ нь ямар төсөл вэ? Хатуу төсөл. Яг зөв. Заримдаа жоохон. За, тэгжэл аа ойлгохоор. Аа. Сайнхыг тайлбарлаа. За, тэгвэл энэ ямар өсөг байна? Нэг одоо үйлэр амшвал. Энд дээр арай хоёр янзын цэч орсон багт. Ямар тохиолдолд ийм босоо дэгийн бичээр ямар тохиолдолд хэвтээ дэгийн бичтийм бэ гэхээр багарсаадаа санах хэрэгтэй. Хатад эсгэрээр төгссөн үгийн араас дандаа тэ эсгэр тэ юм уу ч нэг ари хатуу сонсогч байгаасаа тэ ч бэлэг тэ юу
тэрийг холбодог байхгүй. Зөөлөн дэвсгэрээр төгсөн үгийн араас намлан зөөлөн дэвсгэрээ. Тэрний араас жэ нөгөө зөөлөн дээ. Тим одоо үсгээр ихэлсэн тийм ялгалуудыг холбошё за. За тэгэхээр бэлэг гэ үсгийн араас ту багарсад гэ. Ту. Бэлэг гэсэн үг. За тэгвэл энэ дараагийнх нь бэлэг чэж нуур. Энэ байна. Энэ хэвтэй дээ. Энэ ямар үсгэ? Энэ. Энэ. Яг зөв. Энэ нөгөө зөөлөн. Зөөлөн. Зөөлөн дэвсгэр. Тэгэхээр одоо би асуухаар хатуу дэвсгэрээр төгснө үү, зөөлөн дэвсгэрээр төгснө үү гэж асуув. Тэгэхээр хатуугаар эхэлсэн ту, зөөлнөр эхэлсэн дуур гэдэг юм хэлэн шийдэхгүй. Энийг тур гэж уншихгүй шүү. Яг тэгвэл энэ өмнөх нь зөөлөн дэвсгэр байгаа учраас дуур гэж байна. Тийм. Дуур. Дандаа дуур гэж уншсан юм. Дуур. Им үгэндээ дуур, эр үгэндээ дуур. Дуур. Дуу, ту, ту. Тийм. Эр үг, им үг гэсэн энэ билэг ту гэж үнсэн шүү дээ. Цэгэж юм дүү. Дүүр юм байна. Бэлэгт. За энэ болохоор тэгэхээр энэ юу нь болохоор R-ийн дөрөв зэрэгт шүү. За. R-ийн дөрөв зэрэгт. Тэр ингээл нэг өчт юм уу? Тийм. Бар. Бар байл гэсэн. За энийг бар бэр гэ хоёр янзаар уншина. Аа бар юм уу? Өргөлттэй тий. Тэнгөтэй бэр. Энэ эр эм үгэнд орсноос нь хамаарат. Игшгэр төгссөн үгэнд. За нөгөөх нь яр. Яр. А ти и а эр. Тэгээ энэ болохоор гэгүүлэгчээр төгссөн үг юм. Араас. Тэгээ шүү дээ нэрээ тий. Залгаж зөвчихсөн. За тий өстө игшиг зөвчих ясан. Энэ хагсын шүү заа юу. Тий. Хоёр дахь нь хагсын. Ийм ортой үйл өстө уншиж. Яр. Яа. Зүг чийж чи нэг ийм байх юм бол а. За одоо ярын гэл нь оолье. Гэл чийж энэ дээрээс. Эхнээс нь яваад хааж итэл түрүү нэг гарч ирсэн да. Энэ. Ингээл энийг хараа чийжлж. Ийм гэж уншихгүй лээ. Баа. Тэгээд одоо ялгаж байгаа шүү. Гам. Нэг л зүгээр аар л гэдэг. Яг л биш ч. Тэгээд чич чич. Залгам жи бэ. Аха. Ир. Тэгэхээр аар. Залгам жи бэ. Хөө энэ чинь. Энэ болохоор баа. Залгам жаар гэх болох ч бас баар гэж юм шиг шүү дээ. Залгийнхан аа. Аа. Шууд залгам жаар гэж юм шиг. Юу юм бэ? Ер нь одоо ууш. Юу олч байлаа? Осныхоо үгэн лээ чи. За. Энэ. За уншаад өгч. За. Эл. Га. Жи М А М За Жи Яг цаг Жи Бэр Бар Бар Ил Залгам Жи Бар буюу Залгам Жар Яг цаг Үгийн дундэрсэн гац Гурван шүд Гурван шүд Өөр байна уу Хоёр алга Гурван шүд Тэр энийг алгасан байна энийг алгасан байна Тэгэхээр энэ дугуйлагч үгийн дунд орсон юм ээ чи үгийн дунд эсвэл орсон чи чи ийшээ гэнэ. Эндэр юм байна уу? Дөрөв шиг өслөө. Оо дөрвийн тааш нэш ирэх. Яарын жишээ алга. Тэгээд үгийн сүлд орсон юм. Яарын жишээ алга. Үгийн сүлд орсон юм. За энэ тэгээ энийг төгсөж бай. Тэгээд юу болох вэ? За үгэн бэр чи бэр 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 чи бэр тэгэхээр чи залгамж ингэж хатал тэгээд үгэнд хатлаа гүйвлэгч бар их шиг гүйвлэгч яг зөв хатлаа бар хатлаа бар буюу хотол энэ нүгэнд дүндээс энэ олон хатлаа яг зөв хитүү юм анзаар уу гана ихэн ихч оймэгч сая гана ихэн элмэтгэ тайлбарлаа энэ нөгөө бар бэр вэ аа энэ ямар үгэн дээр байна гэхээр хо та эс хо тэл Э юу аа юу ка э энэ чэр үгэн чинь хотлаа гэж юм шиг хотл а аха бар хотлаа бар хотлоор яг зөв аха тэгэхээр энэ бар бэр яар гэдэг чинь ар эрийн дөрөв зэрэгт ар эр ор өөр бар бэр а өмнөх үг нь эр үг байх юм бол бар гэж уншичаа тухайн үгтэйгээ шууд нийцүүлээд хотлоо гэдэг нь мэддэг юм шиг байна за гахын тэр ялгал нь хинээс юнас гэдэг асуултанд хариулагдах хинээс юнас Хаа аа болно хаанаас гэж болно тий. За тэгвэл АС-ийн дөрөв зэрэгт үүнийгээ бид нар АЧ гэж тэмдэглэдэг. Ердөө л ганцхан тэмдэглэгээ байгаа. Аа тэр нь болохоор АЧ АЧ гэж бичээд энэ одоо энэ толгой титэм э. Гэхдээ энийгээ бид нар нэг бол АЧ нэг бол ЭЧ гэж уншина. АЧ АС гэдгийг үү? Тий. Эмүү ЭЧ гэж уншина заа ёо. Галиглах та
ач эч гэж байна. Эр үгэнд ач, эм үгэнд эч. Тэгээ нөгөө аа ба оо орсон байд. Өлч ач. Нөгөө тэхгүй. Тэхгүй юу? Тэхгүй зүгээр л ач эч гэж юм шин. Тэгээ ас эс гэж явуулах юм. Тэгэл ас эс гэж явуулах. Ганцхан жишээ байна. Энэ юу гэж байна? Нас сон насан наса энэ юм ямар үсэх вэ насан наса насан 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 ача насан ача насан ача насан ача нас гэж байгаа юм тий гурван зэрэгт нэг төй гэж байхгүй шүү тий гурван зэрэгт тай тэй төй тэрнтэй за нөгөөх нь луга луга бас тайтай адилхан шүү луга тай хоёр адилхан туя луга гэвэл туятай гэсэн туятай гэсэн үг тий Хинтээ юутай? Гэдэг асуулт нь хариулагдана. За. За, тай тэг бол ер нь толгой тэгэр ингэж бичдэг. Нэг л үгээр бичнэ. Аа, тэгээд үүнийг тэр тайгийн гурван зэрэгтээр ойлгороо. Ямар ч их шиг гэрэлтчээр төгсөн хамаагүй. Гэт нэг аа. Тэ, төгсөл хамаагүй шууд болгон. Тэгээс л чи өөр үг хинтний. За нөгөөх нь лугаал үгэ гэсэн. Лугаал үгэ нь болохоор харин аа нэмлээ. Аа луга. Ингэж байгаа хаа. Аа. Зөө ихтэй ингэсэн байлаа дээ. Зөө үгэ. Тэгэл чижилч. Зөөл чижилч. За лугаал үгэ. Үгэ. Хити өөр юм зөөл чижилч. Энэ луг гээд зураас татаад аа ягаад гэвэл энэ орхиц цагаа байгаа учраас луг аа. Нөгөөх нь луге хамттай. Лугаа луге. А ингэсэн байв. Энэ бол яг жоохон эртний хэллээ. Эртний судар ном уншиж байхад ч юм уу те. Лугаа луге. Тэр нь тэн түн луге энтергээ гарсан мэт чтэй. Тэр шин түн тэл гэсэн үг штэй. Тэл гэсэн. Тэ. Тэгэхээр энийг ингэ мэдвэ штэй. Энэ үгийн төгсгөл нөхцөл хамаагүйгээр шууд хаш ам. Б. А. За дасгал ажил. Энэ юм аа. Ээж аав. Аав гэдэг үгэн дээр тийм ялгалын нөхцөл болох гэж байна. Тэр энэ зүг байна уу? Би болгоод бичсэн биш. Гэвэл зүг байна уу? Тэ наатаа. Тэгээд би апуу гэхээр. Энийн дараа
За автай хүнтэй намтай идрүүл зүв. За сарыг авчих. Сар. Сар. Саран дуу. Дур. За энэ сүүл энээр төгссөн. Энэ чинь зөөлн дэсгэр үү хатуу дэсгэр үү? Зөөлн дэсгэр. Зөөлн дэсгэр. Тэгэхээр хевтээдээ зүв. Хевтээдээ. Сарыг гэхэр ихшгэр төгсөж гин. Дигүлгчэр. Дигүлгчэр ихэлсэн зүв сарыг. За сараас гэвэл ялгаа байхгүй. Сараабар тэр энэ зүв те гişгэр төгсөн агаар төгсөн сайн л хамаагүй тийм ээ энэ дөр болохоор сарны сарнд гэхэд нэг энэ үсэг энэ сүүл энэ гараад ирдээ аа тэр нь гэж байна сүүл энэ үсэг орж ижээ тийм байна сар гэдэг үг болоод гарсан сар гэдэг дээр сүүл дундаа нэг ершил энэ болохоор нар сарны нар шүү тэ нар сар за тэгвэл ай ах тэнгэр чи цэцэг сонин үнэн чих мих гэдэг чи амар сонсогдоод байгаа юм да. Тэгээд би ялгаа яаж жоохон бодор заяа. Чихээр чи чихний гээд нөгөөний сүүл юм чин гарч ирж байгаа шээцэг. Монгол хэлээ бодоод иймэрхүү юм уу да. Ой. Thank you. Ти орхон уу энэ сүүл юм гарч ирэх нь үү? Ингээ өнөөдөр манай 7 дугаар хичээл дуусах гэж байна. Дараагийн хичээл дээр бүгдээрээ уулзцгаая. Даалгавраа сайн хийгээрэй. Окей. Bye.